За өнөөдөр ингээд 14 дугаар жарны луу жилийн хавгийн тэрхүү сарын шиний 3-ны өдөр бэлэг сайх өдөр. Ач охин Аминагийнхаа сэвлгийг үргэх ийм явсал болж байна. Одоо эхэлж байна. За тэгээд эхлээд хөндөх эгчт нь энэ нэг өдөө. Сэвлжил хондороо эвэж илтээ. Аминагч ямар жилтэй юм бэ? Үхэр жил. Үхэр жилтэй. Аа дөлгөө дахиад та. За тэгээд сүүгээр амсчихад нь яг ингээ юу гэж тавьчаа. Сүүгээ тавьчаа. Аа аллах. За тэгээд. Дүүхээ. Хэлчих дүүх. Эвэж. Хэлчихээ тарч. Танаас хамаагүй. Хамаагүй. Нэг зүгээр ингээд тгшээс айна нэг үсийн хоёр. Нэг гав үсийн орох юм нэг үсээ. Аа. За. Тэгвэл за. Ингээд үгүй шүү. За тэгэл энэ явах. За нэг энэ авто ачлалтай ээлжтэй энэрэлтэй сайн хүн болоорой. За ерөөл байх шүү. Сүмлэгтэй. За тийм юм яг үү? За. Аав ээж хаад өхөн. Амины өхөн гинэ. Алтын шар усанд нь аав нь хөндөйдөө. Баруун шанаанд нь хөрвөө. Бадам лихо цэцэг шиг дэлгэрч яваараа минь. За. За. Go, Тэгээд бүгд залах юм яах вэ? Нуу. Вау. Нуу яа. Таран өмсөр зам яах вэ? Окей. Окей. Атом сав. Хайр хүсэх болох уу? Ай сав чи дээр окей. Эн бүспэс юм шиг. Смайл. Чи юу авч идэх юм нэг хамаа? Юу авч идэх юм? Том болж байна. Зээ, хөхмөнгөн тендрээс суусан гүтэн өрийн шивээр ургасан хөвч нагааны минь шин. Агаар хормолтын орноос суусан алтан тарэний шивээр ургасан ариун сахны эдэний минь дээжээ. Арих нэртэй 10 чанартай сахат нэртэй сайхан жимстэй. Наран хорийн шим навч нагааны дээд үүл орооны шим үнийн балын суу. Энэ сайхан эдэгээ. Алтан амсартай мөнгөн доттортой агаар цантан аягандаа гавсан Алтын шаргалд айхыг хүргэх гэж өдрийн сайны хүнжин хүлээх гэж саатан бүлээж өнөөгийн өдрийг өдрийн өчрөл өртсөн үнхээрийн сайхан өдөр гэж хэлээд төгс үйнтэй сарын тэнгэр шигтэй энэ өдөр эвэлжилтэй хүний өрн зал жигэл олон төмөндөө урдчилэн хэлж алтан хайчны амийн нэг амь насыг нь даатгаж мөнгөн хайчны амийн нэг мөнгө насыг нь даатгаж ган хүшүүтэй алтан бариутай хайчаараа гарам утгар дамжуулан үргэж баруун шанаанаас нь авч үргэхэд бадамны ухаан цэцэг дэлгэж байдаг юм байна зүүн санаанаас нь авч үргэхэд зүүн үрийн цэцэг нь ундарч байдаг юм байна орой дээр нь хөрч үргэвэл оюун ухаан нь сэргэж байдаг юм байна аль хилнээс нь хөрч үргэвэл ахваа их сайхан амьдрал ариас бэлэг нь тодорч байдаг юм байна Зэ энэ хөргөн охныхан эрдэн оюун авьяасаа ялаавал номонд мэтгэн нойрын цэгээр дадаад ус дайнд батар нарны туяа шиг дэлгэж нац зэсэг шиг өдөөн дэш найз нөхдөөр ялхад найр наадмаар зингэж насан туршдаа яргаж яваа сарны гэр шиг батарч сайн үйлс нь дэлгэрч төмөн ол
хүн дотор санаараа дуулагд, төвлөрсөн сайхан үйлсээрээ бадарч яваарэ. Утам зэсэг шиг ундарч яваарэ, ус мөрөн шиг дээлгэрч яваарэ. Ногцэг байрвал эрдмэн ойлсон төлхөөр байгаарэ, зүү байрвал ухаанам оюун эрдэн байгаарэ. Төмөндөө нэртэй төвлөрсөн сайн ухаантай Монгол төмний өдөөнд татсан Монгол сайхан бүсгүйчүүдийн нэг шиг үзэгсэн байгаарэ. Зээ, Залбоо Хамраан Бадарсан зочин гиснээн уулаар нарийн найдын зэнгэрхийн үүсэн нэгдэгсэн энэ айлийнх нь эзэн юм болоо. Энэ бүтэн бүрний өдөр найз Ягмар Сүрэн Надан. Ээ, ихтэй эвэжтэй эвтэй сайхан найраараа эх орондоо найсгаараа эх орондоо ирүүл одоо нэг л энэ амьдралдаа ад цохоорхон алхоорхон үсэн зэрүүлж Антрэ хөлн ачаа тэмэрч ад жаргалтай амьдрал хүний амьдралын хуулиар нэг л мэтгэл баруун Европын нэг нутгад аж төрөн амьдралаа. Нэг л хөлн өхний хамтын чартай хийвэр гэдэг чинь хүмүүс болон өрн дурлаж хөрн дурлаж хондгон найдаж хүүрэн ярьж суугаа юм байна зээ. Дүнхи шаргал төрөө нэг нь донд голдон засан дөрүүлж засан энэ ширээн дээр нь бол алим жимсэн тавхан дээр айрг цагаан аяган дотроо айрг Арих арихын нэг шилийгээд арих санаа налайгаад харууд эцгийгээр бүрсэн налас сайхан нэгтэй ахан дүүсаавэ зам дотн нүхтэн өрн дуудаж хорин төглөө хүндгэн найрч хүүрдэн ярьж яг хүүгийн өхнийхон энэ байр ясан нэг төмний дэсэр болгож төвдөр сайхан тэмдэглэж байгаа юм байна. Тэрэн тэмхүү өнөр түрэгэн тэмхүү Олон байны буцаад ирэхэд бол бишиг дайнаа дэрхэд талдаа шиг ган мөрөн дод ашиг яруу досоо хомб шалбар баасан зэцэг шиг үзүүрээ сайн зэцэг өссөн яргаж өөдөө дэш юм байна. Түмэн өсөн юм байна. Түмэн өтөр баттайгаар ерөө ёо. Ордаасын жудлаа яргаарэ. Хурээ! Амина! Амина! Хага таны барай эхдээ авта хүмүүс болоод үнтерфейс яа. Аа заа яа. Яа яа. Аа заа таны яа. Эхдээ имэн одоо яг тийм. Имэн юм шиг наа. Үтээ. Аа No, no, no.
Yeah.
자, 이게 일대를 덥다 참 맛있게 먹겠다 다 먹겠습니다.